сайн байна уу? Та бүхэнд миний өдрийн мэндий. Өнөөдөр та бүхэндээ компрессор хэрэглэх болон түүний ялгааны талаар тодорхой мэдээлэл өгнө. За, компрессор нь танд яагаад хэрэгтэй вэ гэхээр таны машины дууны хий сулрах үед хэрэглэнэ. А нөгөө талаар таны аялал зугаалгаар явах үед таны завч юм уу эсвэл хилдэг годос бүмгийн хурдан хугацаанд хилдэг тусгалдаг. За, компрессор маань болохоор үндсэндээ хоёр төрөл байдаг. Эхнийх нь энгийн стандарт буюу 1 цилиндртэй компрессор, а нөгөө нь болохоор өндөр хүчин чадлын хэрэглээтэй буюу 2 цилиндртэй компрессор 2 амьт. 2 амьт байна.